Монгол Ардын намын түүх 9 бодис зохиол 10 жилийн өмнө хэвлэгдэж байсан. Уг зохиолд 1983-аас 1992 оны түүхэн хэсэг бичигдээгүй байсан бол Монгол Ардын намын 100 жилийн ойгоор үлдсэн хэсгийн түүхийг нэмж оруулан нэг бодит багтааж шинчилэн бүтээжээ. Монгол Ардын намын 90 жилийн ойгоор зориулж гаргасан Монгол Ардын намын түүх 9 бот зохиол нь түүхэн их замналыг дотоод гадаадын эрдэмтэн шинжижтэй олон жилийн туршид судлан тойрсон бүтээлүүдээс хамгийн сүүлийн бөгөөд нэн томоохон зохиол юм а. Гэхдээ уг номонд 8 дугаар бот буюу 1983-аас 1992 оны түүхэн хэсэг бичигдээгүй байсан бол 100 жилийн ойгоор шинчлэн үлдсэн хэсгийн түүхийг нэмж оруулан 9 бот номыг нэг бот болгон багтаажээ. Уг шинчилсэн хэлбэрийн түүхэн дурсгалт номын нээлтийн үйл ажиллагаа өнөөдөр болсон бөгөөд намын удирдлагууд болон гишүүд олон нийтэд танилцууллаа. Нийслэлийн Монгол Ардын намын хороны 42 мянган гишүүд дэмжигчдийн нэрийн өмнөөс болон хуваалцаа чин сэтгэлийн одоо талархлыг бас илэрхийлж та бүхний ажил үйлс өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөж дараагийн 100 жилд бид бүхний хийх ажил маань Монгол орноо бас мандалын жолоодсон их ажлын одоо гарааг эхэлсэн ард түмнийхээ амьдралыг өдөн татсан хөгжил дэвчлийг бас бодитор бий болгосон сайхан шин зууны шанг эхлэхийн татчнаа гэж ойлгож байгаа. Тэгээ та бүхэндээ анх жаргал сайн сайхан бүхний хүсэн өрөө гэгээ номын мөр ариун бохотгой. Харин зохиолчдын багт шинжлэх ухааны академийн түүхийн хүрээлэнгээ 10 гаруй зохиолч түүхчид оролцсон бөгөөд энэ нь зөвхөн намын гэхгүй Монгол улсын улс төрийн намын түүхэн зохиол болж байгаагаараа онцлогдлоо гэлээ. Хамгийн гол нь энэ зохиол бүтээлийн үндс нь юунд байна вэ гэх юм бол урд өмнөх түүх үчлэгт гарч ирсэн тэр алдаа эндэгдэл түүхийг бүдгэрүүлж байсан зарим асуудлыг тойрон өнгөрч байсан нэс бол ангичирч түүхийг үзэх үзэл хандлага өөрчлөгдсөн судалгааны их суур өргөн дэлгэр болсон энэ үед бичигдснээрээ бол энэ түүх бол бас энэ нам бол онцлогтой. Тухайн нам Монгол улсын нийгмийн салбар бүрт гарсан их өөрчлөлт ололт амжилттай сашгүй албатай бөгөөд улс орныхоо бүтээн байгуулалтанд Монгол Ардын намын өөрийнх нь оролцоог тодруулан харуулах үднээс түүхэн үйл явдал гаргасан онцгой шийдвэр нөлөөний тухай онцгийн хэлхээсээр харуулсан цагалбар бүхий олон түүхэн зурагтай англ оршуулгатаар олон нийтэд хүргэж байгаа юм байна. Таны чин сэтгэл